5 2 6 цаг очоод бас хоолцоо хийгээгүй байж гин. Урд чинь ингээд гэр бүл болоогүй үерхдэг байхдаа юу 6 цаг, бүр 5 цаг, бүр 4 цаг босоод хоол хийгээд хүмүүжил аваад гэсэн. Чи насаараа ирэх юм бодоод суусан чи байхгүй шүү. Маргаашнаас нь эхлээд таг шүү. Гэхдээ хайртай та. Би тэр 10 гаруй жил амьдарсан гэхэд ингэж амархан нэг нэгнээсээ уйдаж баймаргүй та. Аа? Та орой яагаад ч 10 цагаар оронд ороод унтчих. Урч ч 10 цагаар цаашаа оронд ороод цаашаа ороод унтсан. Үгүй, тэгэхээр би бодлоо. Энэ ерөөсөө эрт түнжлээ ороод намайг дуудаад байгаа юм байх гэж бодоод би гүйж ороод бариад тэрээр авсан чинь. Яг л цаашаа. Битгий заваараад. Юу гэж эр нөхрөө заваараад гэдэг чинь. Одоо энэний яриагаар бол эр нөхөр нь одоо эхнэртэйгээ заваар бүр хаашаа явах болж байгаа чинь. Аа? Гудамж хэл болж. Яаж хөөрөгч юм байхгүй, зэрэг мэдээ ч бүрүү байхаа байж. Ингэж амьдрал цааш өрнөж болохгүй. 10 гаруйхан жил амьдарсан шүү дээ. Уул яагаад ч настай? 40 нас. Яагаад ч нас шүү дээ. Эд нас шүү дээ. Эд гэлцээд нас шүү. Нэг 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 хардаа сэрдээл хардаж сэрдсэнээс болоо нэг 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 одоо юм мор балбаал зохиол гоё амьдрал шүү дээ. Аа? Ерөөс хардахгүй юм да. Нэг л амьдрал ойлгохтой. Их сайн хардуулж үзэх юмсан. Хүүхэнд орооцолдоол. Та ч хүүхэн намайг тоохгүй. Тэгээд оноо чи болиоч те. Чи яагаад энэ хүүхэндээ энийг тийм болоод байгаа юм бэ? Би харж байна. Энэ хүүхэн үнэхээр сайн хүүхнийг харж байна. Чи гэхдээ амьдралаа бодооч те гээд. Тэгээд амьдралаа бодоо. Бие татаж аваа. Яа, энэ сайхан амьдрал. Гэхдээ оноо чи ахаад бас нэг хүүхэндээ орооцолчих. Энэ хүүхэн чи урдахаас илүү сайхан. Гэхдээ чи болиоч те. Хүүхдээ бодооч те. Аа, би хүүхдээ бодоо. Яаж намайг хүн тоохгүй. Ирээд би нэг хардуулч санаатай ингээд уруулын будаг аваад хатсандаа нүгчэл яваад орсон. За, будаг арилгаач. Чамайг юу хэн тоож. Чи юу гэж юм? Яагаад намайг хүүхэндээ тоож болдоггүй юм? Ямар баа суусан болоод ингэж яриад байгаа юм чи? Хэ? Хардуулаа. Ингээд сайхан айж байсан. Ингээд хоосноо сэрв. Ингээд хоосноо сэрв. Нүүр дээрээ сэрв. Настаа очоод өөрийгөө тань хараад байж. Оо, энэ чинь таны нүүр дээр юуны сорви юм бэ? Аа, энэ үү? Залуудаа сайхан явсны бэлэг юм. Наа чи хүүхэндээ таах. Амьдрал нэг л юм. Хүүхэн тоохгүй гэснээс. Ерөөсөө нэргүй захирч. Танайх нөхөр чинь дуртай хайртай болчихсон, энийг тэрийг нэргүй захирч. Энэ захидлын дараа чамайг яаж унтахыг чи харна. Амьдралдаа юм сонирхолтой бол биш шүү. Яа, ямар захирч. Нэг өгчлөө өөрөөс захирч. За. За хя. За хя. Хийн дараа а. За үгүй за ха. Хийн дараа и. За хя. Зөв бичихгүй бичихгүй тайлбар үгэнд ч ороод тэгээд бүр өөрөө шигшгээ бүтэх юм. За, жихүү. Уучлаарай. Би танд тус болъё гэсэндээ ийм юм бичиж байна. Танай нөхөр залуухан боловсролтой сайхан хүүхэнтэй яваад байна. Жарил хүчин дутаад шиг санагдаад яваад байна гэхээр яваад байна, яваад байна, явалдаад байна. Яваад байна, яваад байна, явалдаад байна. 3 жил холбоотой гэсэн юм уу ааш? Унтчих л тийм ээ. Гаргүй. Унтчих л байж. За, цааш нь нөхөө. Аа, унтчих байна очи. Юу вэ? Ингээ эргүүлээд байгаа чинь баригдахгүй шүү дээ. Гурван чи ээ? Таны юу ч болоогүй юм шиг амгалан нойрсож байх зуур тань тэдний энэ явдал юунд хүрэх вэ? Хурим найдахтай тулаад байна шүү. Учир нь танай нөхөр хэдий 40 хүрч байлаа ч дурлал хайр үгүйлсэн эмэгтэйчүүдийн дур булаан болоод байна.. Нээрээ ингэж төрөөд мөнгө ёо. За, чи өөрөө юу ч магтах вэ? Хүн тоохгүй байхаараа өөрийгөө бүр магтаж чадах байж чи. Танай нөхөр өндөр гуайлаг энэ арай биш юм аа. Энэ арай баригдах юм болоо шиг байна. А ингэхдээ зөвхөн гадаад төрхөөрөө төдийгүй оюуны дотоод ертөнц нь баялаг болохоороо тэр. Та тун яаралтай нөхөртөө зохих ёсны анхаарал тавихгүй бол алдаж мэдэх нь байна шүү. Эвхэн хүндэт наран сулам тань сайн санаж явдаг хүнээс чинь. Ингээд гарсан болно. Он. Ийм ямар хүүхэд тоох юм бэ? Ийм эргүү гэж нэ? Танихгүй нэг гарсан. Яг энэ захианы дараа таныг би яаж амьдрах гэж харна. Сайхан уу? За, сайн уу? Хар өглөөгүй яаж яваа? Солонготой уулзъя. Унтчих. Сэрч. Танайх чи яасан гоё болчихсон юм? Ой, Солонгоо, наран Солонгоо босооч. Наран Солонгоо, олон Юу юу залбир юм бэ? Олон шим гэрчтэй, үерхэн найз чи ирчлээ. Чи намайг боддоггүй маа чи 20 жилийн үргэсэн найзаа бодоод босооч. За, очлаа. Чи яг үргэсэн жилээ бодоод босчаач чи. Аа? Ой. Босоод ирж байгаа нараа өөр хүний орж ирлээ. Тэр цай цугаа шаа. Оноо цай тавьчих. Чи өөрөө тавиа, өөрөө тавиа, би гадаагаас салхилаа. Танай хар хүү чи яасан ууртай байх? Цагаан хүнийг хар баргаад. Бидний шиг явж шүү. За, сайхан уу? За, яасан? Эгч би юу? Бай. Газар авах шаардлагатай болчлоо. Юу ши чи яасан аймаар царайлцсан явж байна. Яасан бэ? Нойрмон болсон юм уу? Нүд нь улаагаад буруулын будаг ингээ хажууд шинээр татсан байх юм. Яна тэгсэн бэ нөө? Сая харин чи будагтай хүүхэн өмсөж сураагүй байх та. Хэн бэ? Чи таа хэн бэ? Суун гэдсэн хэн билээ? Батай юу? Биш нөө. Хэн гэлээ? Биш ээ. Хэн билээ? Биш ээ, юу билээ? Хэн билээ? Юу вэ? Ямар олон юм ярьсан болов. Тэдний чи хэн ч биш. Тайзан орчин нэг шинэ залуутай танилцлаа. За. Газар аваад өгвөл байшинг бариад өгье гэж чи удах шүү дээ. Юу чи газар аваад байшинг барьж үстэй. Ой, дахиад барихгүй юу? Тэр бол байшин яах вэ? Хүүхэдтэй өгөхгүй юу? Юу шигнээ хүүхэд вэ? Ой, яаж хийж гаргана шүү дээ. За за, өөрөө бодоод янзлаад байж байгаа гайсан уу? Ирээд авах шүү за. За за. Баярлалаа. Тэр хөдөлгөөнтэй хүмүүсийг харж энэ сайн шүү. Яг оо ажилдаа явна. Ажилдаа явна. Өглөөний цай юу байна вэ? Өглөөний хоол. Өчигдрийн лавшаагаа халаагаад идчихээрэй. Чи лавшаанаас болоод хийвгүй ороо асуулт юм дээ. Нэг нэг соёл татаад явчих чинь. Ай цай бодно шүү. Өдөр ирнэ шүү. Аятай хоол ирээ. Лавшаа л шүү дээ. За чи лавшаагаа хийчлээ. Би газар үлдээд өөлөх үедээ. Тэр үед чи орой биш шүү. Орой нэг аятай хоол ичээ. Лавшаа биш үү? Хийжлээ. Хийжлээ. Насаараа хийж гарна. Чи яагаад байгаа юм бэ? Амьдрал сайхан болчлоо. Энэ одоо яац юм? Лавшаа идэхгүй юу идэх гэсэн юм одоо? Лавшаа л шүү дээ. Юу вэ? Ямар амар нэлээ юу ичсэн бэ? Яг юу? Ус юм би. Ус юм би Одоо би чам хэлдэг шүү дээ. Биш үү? Өөрөө юу ч бодсон бэ? Юм бэ? Санаа юу хайгаа таг хашаад юм. Яа бэ? Байна. Скат хоёр хоёр цаг Одоо юу вэ? Ор дэрээ заслаа. Хоол ундыг хийлээ, ороо орохыг босголоо, уурхай цурхыг өглөө. Өөр юу хүсээд байгаа юм бэ чинь? Яа юм бэ за? Аль өглөө явуулсан ноцоо цай хэлдэг байгаа нэг өөдөөс нь нийлсэн яах гээд байгаа юм юу хүсээд байгаа юм бэ? Хэн юм бэ? Чам дахиад ирсэн байна. Шууд тодорхой байхаар нь болоогүй уншчихлаа. Хятад уу? Наадах унш. Дараа зал ажилтан яах гээд байгаа юм бэ? Байж би зүгээр олон аялал оруулж олон их нөхрийн орилоо батарейг зогсоож явлаа. Байр чинь энэ тэр үү? Оног Ямар амар юм чи байг очихлоо шүү дээ. Чи ямар тэр юм бэ? Би чамд хэлдэг шүү дээ. Юм болгон дээр хамтарсан эзэмшигч байж гэж би хамтарсан эзэмшигч байсныхаа учир Батаас байрыг Божоос машиныг сугалж авч үлдлээ шүү дээ. Чи юу байр ярьсан бэ? Би наад нөхрөөс хаягдах гэдэг мэдсэн үү? Чухал байх яа гэм чи нөхөр ямар ямар өмдөө нураад өшөглөөр гарсан. Нөгөө нэг аягүй сэргэлэн хүүхэн байж байгаа тэрэлтэй бүтэцсэн. Чи юу яриад байгаа юм бэ? Тийм шүү дээ. Лав чи чи хоёроос бус чи шулбас очоод юм за юу? Би одоо яах юм бэ? Юу яах юм? Чи надад туслаач би надад туслаа. Цаг чи хэзээ хөө. Өдөр цайны цагаар ирнэ гэсэн. Мөнгө юу? Бэм. Одоо гар. Гараад ганц тийш бүгдийг зөвхөн өдөө. Салат малатыг янз бүрээр нь хий. Дээрээс нь 100 г коньяк маняк юу гэдэг юм юм ойлгов уу? Сайхан хоолнд татагдахгүй ирэх юм чи ямар хүн бэ? Хий. Ялангуяа сайхан хоол хоёроо татчих жоод 3 хоног дотор арай өөрийнхөө нэр дээр болгож л таарай. Юу яа? Тэр чи байр яриад байгаа юм би нүгэр муу Чи ингээд дургүй ингээд түүнээс сэсмэн авчраад гурвуулаа амьдрал даа гурав. Тэгээ тэр хоёр хоол байж байгаа. Энэ хоёр найз энэ хоолыг идчихлээ. Ор дээр дээр дотор өмнөдөж тэрээс сонсоод үйл идчих чи. Чамайг тэр хоёр байлгах өшөглөө хөөгөөд гарган заа. Тэнгүүд аягүй хар гүрдээ байсан гүйж. Одоо 300 өгөөч. Аягүй чи тэгээ явж би чи мэдчихээ заа юу. Чам чи сэтгэлийн тиймэрхүү хүмүүс тэгдэг байхгүй. Чи бүр тэрнээс дор болж байгаа. Аягүй ахин дараа хамаг шүлэн үнцэн унаад таньшээ бүлчихсэн. Чи бол тэгээ би чамайг мэдчихээ шүү дээ. Ингэдэг байхгүй. Тэгээд байраа авч үлдээ нөхөр мөн байж яг чи тэрийг бодолтой одноо. Чи нөхрөө яах гээд байгаа юм бэ чи ямар хэцүү юм бэ чи нөхөргүй амьдарч болж юм хонгор минь ойлгож гин үү? Заавал айл гэрийн алдаа оноо дутагдлыг хүлээж авч яадаг тийм хагас эрхтэй хүн болж яах гээд байгаа юм бэ чи? Заавал үхэлж зүтгэж айл гэрийн эрээ палаачтай тэрэгний бүү болж зүтгэх гээд яах гээд байгаа юм бэ чи? Эхнэр нөхөр гэдэг чинь муу тулгал гэсэн үг. Ойлгов уу? Муухан ямгалснаас сайн үсэр гэсэн үг байдаг юм. Миний хэлснээр гүйцэтгэх. Олон тоо юм ярих ойлгов уу? Тэр нь удмал залуу хүүхэн байгаа бол чи тэр туршлага биш гүйцээ. Нөхрөө өөртөө татахын тулд нэгдүгээрт эрэлттэй сайхан бай. Хоёрдугаарт амттай сайхан хоол хий. Гуравдугаарт тэрэнд будмал хүүхэн байгаа бол надад дуршлаг байх юм байна. Гүйцээ. Миний та юм уу? Би таныг өнөөдөр амар хүлээсэн. Та өнөөдөр ядарсан уу? Би таны нүдний цайг чинь бэлдсэн. Чи чинь яагаад гаймаа та та гэж байна. Юу? Би өнөөдрөөс эхлээд танийгаа та гэж хүндэлдэг юм уу гэж бодоод. Тэр яаж юм? Яг үгүй манай монголчууд ердөө эр нөхрийгөө та гэдэг байсан болохоор би ч гэсэн танийгаа бас та гэдэг юм уу гэж бодоод. Та өнөөдөр амар хоол амссан уу? Ямар хоол байх вэ? Ингээл лавшаа хийгээд аваад ирээч тэрнээс амсчаад явъя. Үгүй шүү. Би лавшаа хийгээгүй. Би таны дуртай баяштай шүлэг хийсэн. Тэг. Тэгээд хоёрдугаар хоолнд удсан гахай мах шарсан загас та алийг нь идэх вэ? Би олон төрлийн хоолтой байдгийг. Би баяштай шүлэг арван ч юм, арван ч юм идчих. За баяш ямар элбэтэй юм бэ? За тэгээд баяштай шүлэг аваад ирээч дээ. Би одоо хүлээж. Дэндүү сайхан болж. Ямар таамаа одоо хүний хөгшин хөгшин доромжлоо. Би чамд энэ хоолыг гараа гэж хийсэн шүү заа юу. Оо, нээрээ миний хайр хоолныхоо дараа намайг бол виски уух уу, коньяк уух уу? 50 г, 100 г. Чи виски авсан юм уу? Тий. Коньяк авсан юм уу? Тий, би чамайгаа баярлах гэж. Чи юу яриад байгаа юм? Аа? Нэг өдөр виски коньяк өдөр болгон виски коньяк аваад байвал энэ амьдрал чи яаж болох юм? Би энэ амьдралыг өөдөө татаж яаж зовж юм? Тэгээ үдээ яагаад чи яаж байна? Миний буруу. Би ерөөсөө дэлгүүр рүү буцаад очих уу? Үгүй, буцаад буцаад. Тэгээ буцаач. За, боль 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 боль. Нэг л авсан бол яах юм? Мөстэй виски юу? Мөс. Мөстэй юу? Мөс байхгүй яа? Мөс байхгүй. Мөс байхгүй. Явчих, яв, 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 яв. Явчих, яв. Явчих, яв, явчих. Би нээрээ нүүрэн дээрээ чи явах хөрөгч мөс гэсэн байгаа. Одоо миний хайр хүлээж байгаарай заа юу? Би одоо. Ямар сайхан. Амьдрал дэндүү сайхан. Амьдралаа өшөө сайн болгоно. Ганц хоолоос та намайг татахгүй шүү. Та хэзээ би одоо. Үгүй, та чирээ юу болж байна? Би мөс аваад ирлээ. Энэ мөснөөс хэрэг үү? Болио, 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 виски уухгүй боллоо. Боллоо. Өдрийн цагаар амьдаа суугаад яах юм? Юу яа? Хоолныхоо дараа нэг жимс идчих. Жимс үү? Тийм. Жимс байлгүй яах вэ? Би яг таныгаа жимс гэж хэлнэ гэж мэдээ жимс авсан байсан. Би одоо заа юу? Жимс бэлдсэн юм уу чи? А би бэлдсэн одоо. Чи яагаад үнэтэй үнэтэй юм аваад байна? Захианаас болоод нэг амьдралаа сонин болгосон ч бүр өргөдөр дуусчих юм шиг чи. Бүр балай болно шүү. Үгүй, би чамд адуу ярих шүү. Би танд шинэхэн жимс худалдаж авсан. За. За, жимсээ болио. Болио, болио, идмээр санагдчихлаа. Хоолныхоо дараа нэг бялуу амсчих ёо. Бялуу юу? Бялуу байлгүй яах вэ? Би яг чамайг бялуу дуртай болохоор бялуу гэж мэдчихсэн. Чи яасан хурдан бэлд яасан бэлдэж чи одоо? Би одоо. Болио, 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 болио. Би баяжтай би чи наа чи яа. Мантаа аваа. А? Мантаа бэлдэг юм чи? А? Мантаа байхгүй юу? А? Би Байхгүй юу? Би мантуу хийгээгүй байна. За, гүйцээ. Уучлаарай. Хоол идэх дур сонирхол байхгүй болчихлоо. Би ерөөсөө яах вэ? Яар шиг болио. Яах юм аах гэдэг юм байхгүй. Яг энэ хоолыг чи амссан гэж бодчих. Би ойрхон таны газар хүүхэд гал мантуу. Гүйцээ. Чи энэ яаж бодлоор шөлтэй хоол мантуугүй хийж байгаа чи, аа? Чи боддоо шөлтэй хоол мантуугүй шөлтэй, аа? Энэ шиг гудамжид байхгүй шөлтэй, аа? Шившиг шүү. Орчлон шившиг шүү. Аа? Шөлтэй хоол мантуугүй хий гэдэг. Чи яаж тулгам чинь багтаж чадчих юм? Одоо би ажилтан дээр очиод манай иргэн шөлтэй хоол мантуугүй хийсэн гэж ярих юм бол чамайг нэг нүдээр үзэхгүй. Аа? Орчлон юм болоо минь. Би удахгүй шүү дээ. Би нэг Яаж бодлоор чи шөлтэй хоол мантуугүй хийж чадчих юм бэ? Аа? Яа, мантуу сонсонгүй. Би коньяк виски авч байгаа юм мантуу хийж байгаа. Яадаг мантуу вэ? Би ямар тийм юм бэ? Юу. Цагаан мантуу чи доош дуу хийсэн явж игдэл чийдгүй байтугай хүнийг сасны шиг гарч ирээ хэлчих төглөө ховлоо тэсэж байгаа байтугай хүн шүү заа юу. Маа чам дахиад захиас Одноо. Сая та нар чинь мантуугүй шөл идэхгүйгээ уурлаа явсан. Би одоо яана? Уурласан. Тийм. Чи мантуу идэх юм бол мантууг нь хийхгүй яаж юм? Үгүй ээ, урд нь мантуу иддэг байх. Ямар мантуусан новшин чи. Чамд зориуд унах гэж мантуу нэгч байгаа байхгүй юу? Энэ би хоёр дахь захиа юу? Хүндэт бүсгүй минь. Та зөвхөн сайхан хоол ялдан харц төдийхнөө нөхрийнхөө хайр сэтгэлийг залуухан сайхан хүүхнээс хөндийрүүлэх гэж дэмий л оролдож байна даа. Түүнд чинь арай дээгүүр оюуны болоод эротик тааламж шаардлагатай. Яа. Яна. Ямар их хүсдэг новш байдаг юм уу чи? Сайнаар яриад болохгүй сараар чамтай үзэн дээ. Миний хойноос. Үгүй хааж чам юм. Хайч хийвэл эхлээд над норгосон хавны үс шиг үсээ чинь янзлуулъя. Дараа нь ресторанд орно. Тэгээд тайчилж ирчүүтэй хамт баар зугаална. Ойлгомжтой юу? Баар. Би бааранд орж үзээгүй, одоо би орохгүй, хонгор минь хорыг хороор гэдгийг. Тэгээд тэнд очиж байгаад аятайхан харчуул нүд эрмэлзэж байгаа юм мэдгүй юм үсгээ 2 3 сараар бодчих юм бол цаад ланга харгаа 3 сар таг бартна гэж бодчих ойлгоо. Айгүй цаад махаар чи чиний хойноос өөрөө гүйгээд оронд чи цай зөөж гүйх байлгүй. Ямар алдар юм бэ? Шөнө 2 цаг болчиход чи гэртээ ирдэг. Ингэдэггээр сая дараа цаг л 10 дараа унтчихдаг. Ямар алдар ингэдэггүй унтсан юм шиг чи аа? Байна уу? Та тийм лөө? А, би байна. Би байна. Би байна. Биш танайд нэг эмэгтэй хоёрыг үз. Тэр нэг аа? Үгүй их дарамтлах шүү. Би шалгалтаа уцдаг юм. Одоо яана? Энэ захиа авчиж амьдралаа сайхан болгосон биш бүр. Тэр нээрээ бүр 50 тулчихсан юм шиг байна. Энэ тоглоом биш юм аа. Учир нь хэлэхээс гэж ядаж энэ хэд буцдаг найзлах хүч байхгүй. Ядаж энэ амт чи бол яаж юм биш. Одоо чи сайхан би бүр танд мартсан байх шүү дээ. Би чамайг хааяа амьдралын сонирхолтой болгочих гэж хэлсэн шүү дээ. Чи одоо аль болсон байгаа юм уу? Аа? Дуу байж ултраа минь би ч чамтай харьцмааргүй байна заа юу. Хөш одноо. Найз нь саяны баранд хөлөөр газар явсан ерөөсөө санахгүй байна. Чи яаж санах юм бэ? Чамайг бааны хаалгаар ороод ирэнгүүт нь эрчүүд нь өргөөд аваа явчихж байгаа юм чинь. Гадаа дэлгэхгүй байхад болоо юм шиг. Хөш одноо. Энэ чинь юу билээ? Энэ үнийг баранд цохиул хийгээд байсан хүмүүс үгүй юу? Юу яриад байгаа юм бэ? Танай нөхөр л байж шүү дээ. Ой, уучлаарай би андуурчихсан юм. Адилхан ч адилхан юм учраас. Хөш одноо. Миний гутал шал нойтон. Ямар тэрэг шамбас гэж уугаад байсан бэ? Албагүй шүү дээ. Чи мэдэхгүй байгаа юм уу? Жижигхэн барны үдшийн гүнжээр тодроод бүх эрчүүд нь чиний гутлыг шампанс хийж уух гээд ойчлоо. Сүүлдээ зодоон болоод цагдаа ирсэн шүү дээ. Цагдаа ирсэн үү? Тэгсэн шүү дээ. Тэгсэн чинь цагдаа ирээд юу ч зарцуул өөрөө дотор нь ороод нүдэлчихсэн байж шүү дээ. Одноо тэр яав вэ? Тэр тайчилж ирж ямар гоё юм. Би хаана яагаад юм шаа юм юу юм бэ гэх ингээд 34-өөс нь ямар гоё юм бэ? Энэ хүмүүс тэр гоё юм. Их замжилж байна. Өдрийн намайг та гэж жултраа явж явж байна. Баран дараа гутал дотор аль ч юм гээд ямар олигтой баран аваа ижтэй чи. Өрөг хэсэг байхгүй. Ямар ч гутал дотор аль явж байгаа. Ёо, их дарамтлаа шүү дээ. Танд би доромжлох үхгүй. Ерөөсөө эцсийн захиа биш. Амьдралаа шийднэ. Хүш. Та намайг харж явсан юм шүү. Хөшөө. Одноо. Чи тэр арай хэтрүүлчих шиг боллоо. Юуг нь хэтрүүлдэг? Хүний үгэнд ороод олигтойхон хэлээд өгөхгүй ботон идэл зогсоол ах юм чинь. За яг шиг биш тэгээ зэрэг харин яваад өгөл өөрөх нь хог байхгүй юу? Энэ зүгээр чамшгүй хүнийг эгээ өдөр илүү барьж явсан ч болохгүй заа юу? Ийм зэрэг залуу бол зүгээр замаас аваад захаар нэг ойлгоо. Шиг биш. Юуг нь өрөвддөг юм уу сарын нүүр царай болж ерөөсөө болохгүй. Эдгээр чи өгөөд байх бол даварна гэсэн үг. Чи энэ дахиад ингэж ах гэж байна. Аха. Нэг ингэж байсан юм бэ? Бүдүүн яриад ингэж байсан. Шууд нь хийдэг байсан чи одоо бүр хүнээр дамжуулдаг болно шүү. Эрхэм бүсгүй минь, та юу хийч вэ? Бүх юм дууслаа. Та нөхрөө голд нь ортол гомдоожээ. Хэдхэн хоногийн дараагаар таны нөхөр залуу бүсгүйтэй хуримаа хийхээр нэгэн шийджээ. Энэ нь та буруутай. Яагаад гэвэл та бар цэгэний газраар явж согтуу ирээд түнд яаж ингэж хандаж чадаж байна? Солонгоо би чамд үнэхээр гомдож байна. Бодохоос ч гомдмоор юм. Арийчтэй гаанч явдаа чи би чамайг чи санаж байна уу? Анх бид оюутан байхдаа гүцээ. Би чамтай яримааргүй байна. Одоо өнгөрсөн бүх юм дууссан, та нөхрөө алдлаа. Юу бичсэн юм? Юу байхгүй. Таны энэ болчимгүй замбраагүй үйлдэл чинь түүнийг үнэхээр бачууруулж танаас салахаас өөр замгүй боллоо. Яана вэ? Юу над хайр? Тэгэхдээ танд ганцхан боломж бий. Надаас уучлалт гуйгаад дахин ийм замбраагүй байж гарахгүй юм чинь. Би нөхөртэй чинь яриад эдгэрүүлж болох юм. Тэгэхдээ эцсийн эцэст чамд доромжлуулж эдгээр хэлүүлэх гэж би ингэж амьдарч байгаа юм биш шүү. Сахиул өвгөн мөнгөж гэх шиг. Би танд сайн санасандаа л бичиж байна. Танд хугацаа бага үлдсэн. Яалтай нөхрөөсөө уучлалт гуй. Галзуу хүний үлрээд ирдэг шүү. Биш. Одоо наад чи яаж бүгдийг мэдээд байна? Мэдээд байл та чи. Над ухаалаг. Чүн доромжлоо мэдэв. Та намайг доромжилж байгаа биш ээ. Би таныг доромжилж амьдарч байгаа байхгүй юу? Би зөвхөн таныг өрөвдөж ингэж амьдарч байгаа. Хэтэрхий ганцаардахгүй өрөвдөлтэй амьдарч шүү гэж би бодож өрөвдөж амьдарч байгаа шүү мэдэв үү? За надад та байтугай танаас дэндүү аянтай сайхан хүүхэн байна уу? Байна мэдэв үү? Өчнөөн байна. За би яах вэ гэж бодоод би хөөгөө явуулаад байдаг болохоос биш. Би одоо ингэж гараа яваад гарч яваад тэд дээр очивол очсон мэдэв үү? Зүгээр хайхуу тэр орноо хаалгуудад тайлахгүй байх гэж бодож байгаа болохоос биш. Багтаа доромжлоо мэдэв үү? Үгүй юу гэж бодоод байгаа та. Гутал дотор авирмаар хийж юу юм наад чинь өрөөх юм уу? Эсгээ юм уу? Чи гэрээс эсгээ авах явахгүй чи. Оноо. Би мэдсэн шүү дээ. Чи мэдэхгүй. Мэдэх яаж дутан заа юу? Дэндүү тасархай сайхан хүүхэн байдгийг. Миний тэр хүүхнүүд дээгүүр нисэж явчихдгийг чи доогоор мөлхөж явдаг учраас чи мэдэхгүй. Юу юм юу харсан зах вэ чи юу юм? Энийг чи мэдсэн биз дээ. Юу? Би мэдэлгүй яах вэ? Чи мэдсэн юм. Миний хайр тэгээд зүгээр л найздаа хэлчихгүй яах гэж ингэж цахим бичиж энийгээ зорооч. Бичихгүй болохгүй байсан юм аа. Найз нь ойлгосон. Найз нь бас арай л дэндүү хэлсэн байлээ шүү. Би зүгээр яваад үгүй шүү тэр утас руу. Би нээрээ чамд лавшаанаас өөр хоол хийж өгдөггүй байсан юм байна. Бодоод байсан чинь нээрээ баяраар нэг будаатай шүл хийж өгдөг байсан билээ. Арай дэндүү байсан байх. Гэтэл хоолноос гадна чи амьдрал өшөө өчнөөн сайхан юм байж чи бид нэг нэгээ халамжлахгүй чи бид амьдралаа өөрсдөө сонин болохгүй хэн чи бид амьдралыг сонин болох юм тийм үстэй. Халамж, хайр, энхрийн хэл тэгээд чи намайг юу гэдэг лээ заваараад байдаг гээл. Тийм ээ. Найз нь одоо ойлгосон. Хүн угаасаа хэлхээс нь санадаггүй үсттэй. Оноо одоо хоёулаа сайхан амьдарна за юу. Би чамдаа сайхан амттай хоол хийж өгье. Тэгэл хүн амьдралаа чи хоол яриад байгаа чи. Хоолноос гадна амьдрал өчнөөн сайхан юм байж штэ. Халамж, хайр, энхрэл амьдрал яриад хоол яриад байгаа чи. Би чамдаа гараа гаргаж сайхан хоол хийж өгнө гэж штэ. За яахав бэ? Хоолны хувьд бол дассан сурснаар лавшаагаа л. Энэ гэж одоо чинь одоо 10 жил лавшаалаа дассан байгаа шүү дээ. Тэгэхээр хамаа намаагүй хоол идэх юм бол гэж одоо өвдвөл яах юм? Тийм сонь сонь хоол одоо руу оруулах юм бол энэ тэдгээр чи гайхна шүү дээ. Би чи манай гэнэт яаж вэ? Ямар сонь сонь юм өгч байгаа юм. Хоолны хувьд ямар хоол хийхээ чи өөрөө л мэдээч шүү дээ. Оруул дурлан Minute Maid. Энэ процесс сугалаатай боллоо. Газар дээр нь хусаад хонж.